программын төлөвлөгчтэй даваагаар мэдээ танилцуулъя. Хүнс хөдөлгөөний мэрэгжилтнүүдийн зөвлөгөн боллоо. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн оролцоог бодит болгоно. 1-р удирдлын цэрэг татлага өнөөдөр эхэллээ. Цагдаагийн газар бие бүрэлдэхүүндээ санхүүгээ нээлттэй тайлбарлалаа. Эдгээр болоод бусад мэдээллүүдийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулна. Жил бүр зохион байгуулагддаг хүнс хөдөлгөөний мэрэгжилтнүүдийн нэгдсэн зөвлөгөө өнөөдөр зохион байгуулагдж байна. Датус зөвлөгөөнөөр 2012 оны ажлаа дүгнэж, цэгнийхэн сацуу 2013 оны ажлын төлөвлөгөөгөө хэлэлцэх юм байна. Аймгийн хүнс хөдөлгөөний мэрэгжилтнүүдийн энэ жилийн нэгдсэн сургалт өнөөдөр зохион байгуулагдж байна. За сургалтаар өнгөрөх оны хийсэн ажилд анализ хийж энэ оны ажлын төлөвлөгөөгөө хэлэлцлээ. Мөн малын халдвар төвчний өвчлөлийн хувь өнгөрөх онд ямар байсан, паразит өвчний гаралт хорогдол 2004-өөс 2012 онд ямар байсан зэрэг халдвар төвчлөл болоод бусад мэдээллүүдийг дэлгэрэнгүйгээр нь мэрэгжилтнүүдэд танилцууллаа. Хүнс хөдөлгөөний мэрэгжлийн зөвлөлийн жил болгон хийдэг уламжлалтаа энэ ажлыг хүнс хөдөлгөөний үйлдвэрийн газар зохион байгуулдах энэ зөвлөгөөнд хөдөө сумдын мал дүржлийн засгийн мэрэгжилтнүүд мөн одоо хувийн мал эмнэлгийн институт нийт 160 хүн ингээд 100 гаруй хүн одоо оролцсон. Бүх сумуд одоо бүрэн нэгтлээр оролцож энэ одоо зөвлөгөөг хийж байна. Уг зөвлөгөөнөөр одоо энэ 12 оныхаа ажлын хөдөлгөөний салбарын ажлын үрдүн өгөө байдал мөн одоо 13 оноо зорилтыг бол тодорхойлох ийм чиглэлтэй явагдаж байна. Ач холбогдлын мэдээж хэрэг одоо энэ салбарынхаа ажлыг бол өмнөж дүнээс цагнаад дараа одоо энэ 13 онгийн зорилт тодорхойлоод ингээд одоо ажил өргөө аваад одоо буцаад явах. Ийм л одоо ач холбогдолтой. Өнөөдөр ч салбарын хувьд 2013 онд хийхээр төлөвлөж байгаа хамгийн томоохон ажлуудын хувь хамгийн томоохон ажил гэх юм бол улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бол баруун дуран суманд бол 20 сая тооны тийм ээ одоо үрийн элеватор үртэрийнэ тийм ача юу эсклад одоо юу тийм зоор яаж ахур барих ажил байгаа дээр юм дэж одоо баруун дуран төргөн тарайл улаан марсаа зэрэг одоо газруудад бол усалтын систем барихад ажил бол ерөнхийдөө бол яамны хэмжээнд шийд зур төсөн гарцж идэгдсэн байгаа дээр мэдээж одоо мал эрүүлжүүлэх, мал дүржлийн ажлыг бүртгүүлжүүлэх, эмгэжүүлэх одоо ажил бол явагдана. Ер нь одоо нүс оны ажлаар бас манай салбар бол яамд одоо ажиллаж үл тариа бас хоёр дөрвөн хэнд урсны ажил амжилттай явж байгаа. Хүнс хөдөлгөөний мэрэгжилтнүүдийн энэхүү нэгдсэн зөвлөгөө нь сүүлийн жилүүдэд сэргэж байгаа бөгөөд нэг үе уналтанд ороод байсан бөгөөд мэрэгжилтнүүдийн хэлж буйгаар тулгамдж буй асуудлууд нь тухайн мэрэгжилтнүүдийн хийж буй ажлыг ард түмэнд сурчилж ойлгох тал дээр дутмаг байдаг гэдгийг хэлж байлаа. Мал эрэнд бол 90 жил болсон Монгол Улсын өвөн том байгууллагын нэг. Энэ арга хэмжээ сүүлийн үед нэлээд уналтанд байсан. Одоо бол сэргэж Монгол мал гэдгээр баталж энэ арга хэмжээнд ирдэг хүн оролцох мэргэжилтийн тоо нэмэгдэж чухал ачаа өгдөг болж байна. Одоо орчин цагт тулгуурлсан бизнес нэрвэл ахын талаар энэ төрлийн зөвлөгөөн дээр нэхэн одоо контекстч байгаа нь бол цагийн алсан зүй тарах хэмжээ байна гэж үзэж байна. Халууч хүнс хөдөлгөөний мэрэгжилтнүүдийн хувьд ер нь тулгамдж байгаа асуудал юу гэдэг юм бэ? Энэ зөвлөгөөнөөр дамжуулан та ямар асуудлуудыг тавьж байна? Хүнс хөдөлгөөний мэрэгжилтнүүдийн хувьд бол тулгамдсан асуудал гэвэл энэ Монгол улсын их том салбар. Тэгэхээр би энэ хүнс хөдөлгөөний мэрэгжилтнүүдийн хийж бүтээж байгаа зүйлийг Монголын ард юм ойлгож байгаа л да. Гэхдээ би энэ төр засгийн өндөрлөгөөдөд сандж хэлэхэд энэ байгууллага бол 2.7 сая хүн эмчилдэг хүн эмнэлгийн байгууллага, 40 сая мал эмчилдэг мал эмнэлгийн байгууллага энэ зэрэг зүйл хостой. Энэ байгууллагын ажиллаж байгаа зүйлсийн үрэн зориг одоо ер нь дутуу энэ сурчилдаг ярьдаг хэлдэг эдгээр одоо хүмүүсийн одоо хийж үтээж байгааг олон нийтэд гаргаж энэ зөв ойлгоцох асуудал бол их тутагталтай байдаг гэж бодож байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн бодит оролцоо сэдэвт хэлэлцүүлэг өнөөдөр боллоо. Тус хэлэлцүүлгээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн талаар төрөөс баримтлах бодлого, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төрөөс үзүүлж буй халамжийн үйлчилгээ зэрэг олон асуудлаар хэлэлцэж зөвлөмж гаргах юм байна.
Затус хилцүүлгэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн талаар төрөөс баримтлах бодлого хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлт хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд төрөөс үзүүлж буй халамжийн үйлчилгээ аймгийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөрийн чадвар алдалтын өнөөгийн байдал хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг нийгэм хамт олны дунд сэргээн засах тэгш дүүрэн хөтөлбөрийн хэрэгжил цаашдын чиглэл хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжил хамгаалал хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төрийн бус байгууллагуудын оролцоо цаашдын чиглэл зэрэг олон ач холбогдол бүхий сэдвүүдээр харилцан санал бодлоо солилцлоо. За хилэлцүүлэгт аймагт үйл ажиллагаа явуулдаг хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төрийн бус байгууллагууд болоод хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй холбоотой асуудлуудыг хариуцсан ажилтдаг төрийн байгууллагуудын төлөөлөл мөн оролцсон юм а. Өнөөдөр бид хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо дунд тэдний одоо бас нийгэмд оролцох оролцоо тэдний төлөө бас бусад байгууллага иргэдээс хандлагыг нэгэн зүгт одоо төвлөрүүлэх зорилгоор Күнам зүүн нийгэм хамгааллын яамны одоо санаачилсан оролцоог бодтой болгосон энэ асуудлын хүрээнд хилцүүлэг зохион байгуулж байна. За энэ хилцүүлгийн одоо зорилго бол бид энэ 4 сарыг бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо тэдэнд үйлчлэгийг бодтой болох оролцоог бодтой болох ийм сарын аян зарлж байгаа. Энэ аяны хүрээнд энэ хилцүүлгийг зохион байгуулахаар бид төлөвлөсөн. За хилцүүлгийг одоо зохион байгуулж байгаа үндсэн гол зорилго бол тэдний энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг нийгмийн харилцаанд бол одоо бодтой оролцуулах замын тэдний одоо эрх ашгийг бол бас тодорхой хэмжээгээр хамгаалах тэдний тулгарч байгаа бэрхшээл одоо зовлон бас ойлгох аж ахуй нэгж байгуулах төрийн одоо бусад байгууллагуудын удирдлагын түвшинд бас ойлгуулах мен тэдний одоо үйл ажиллагаанд төрийн болон одоо аж ахуй нэгж байгууллагуудын үйл ажиллагаанд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн оролцоог хангах зүгт одоо анхаарлыг хандуулах ийм зорилгоор мен тэдний одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн өөрсдийнх нь одоо дуу хоолойг тодорхой одоо аймгийн энэ түвшинд байгаа бүх байгууллагуудын одоо дуу хоолойд хөргөх нийт иргэдийн одоо түвшинд бас энийг мэдрүүлэх ийм зорилгын үүднээс энэ хилцүүлгийг зохион байгуулж байгаа. Ер нь энэ аяны хүрээнд бол нийлэн олон ажил зохион байгуулж байгаа нэг нь бол энэ байгаа. За өмнө нь бид телевизээр шууд нэвтрүүлгийг явуулсан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо оролцоог бодтой болох чиглэлээр тэр төлөөллийн хүмүүсийг оролцуулаад шууд хилцүүлэг зохион байгуулж иргэдийн санал бодлыг сонссон. За энэ удаад бол бид яг энэ ажилд бол хандлагыг одоо зөв болох үүднээс аж ахуй нэгж байгууллагуудын одоо удирдлагууд төрийн байгууллагуудын удирдлагууд урилга хөргүүлсэн. За дээр нь бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тодорхой тооны төлөөллийг оролцуулахар ирүүлсэн байгаа. За үүнээс гадна бид хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхаа дунд бол одоо урлагийн арга хэмжээ зохион байгуулахар төлөвлөсөн байгаа. За мөн түүнээс гадна хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн аймгийн зөвлөгөөний зохион байгуулна 18-нд. За энийг хүртэл бол энэ арга хэмжээнүүд болж байгаа. Түүнээс гадна нийтийн одоо амдлагыг бас төлөвшүүлэх зорилгоор ерөнхий улсын сургууль оюутан сурагчдын дунд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн талаар илтгэл эсэ зохион бичлэгийн уралдаанууд зарласан байгаа. Тухайлбал одоо энэ арга хэмжээг бас нэлээд дэмжиж байгаа. Жишээл Хаан банк гэхэд бол одоо тодорхой хэмжээний болцолтой одоо уралдаан зардал давхар дүгнэж байна. Гэх мэтээр энэ иргэдийн болон аж ахуй нэгж байгууллагын оролцоог идэвхжүүлэх зорилгоор зохион байгуулж байгаа ажил ийм төвшөнд явж байна. Ингээд энэ удаагийн хилцүүлэг бол энэ хилцүүлгийн дүнд бол бид аймгийн зөвлөгөөнөөр ямархоо одоо ямар одоо зөвлөмж гаргаж одоо дээд удирдлагын байгууллага 5 сарын ихээр бол энэ улсын хэмжээний нүсний зөвлөгөөний зохион байгуулалт энэ зөвлөгөөнд Ус аймгийн иргэдийн санал бодол тэр тусмаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн дуу хоолойг одоо хөрөх тийм зөвлөмжийн нэмсэн санааг бол эндээс хилцүүлгээс гаргаад зөвлөгөөнөөр бид улам нэгтрүүлж одоо батлаад ингээд Күнам зүүн нийгэм хамгааллын яамны буюу одоо энэ нүсний зөвлөгөөний зохион байгуулах комиссд хөргүүлэх юм учиртай. За хамгийн гол нь тус хилэлцүүлгийн үр дүнд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн оролцоог бодит болгож зөвлөмж гарган дээд шатны байгууллагуудад хөргүүлж утгагүй болох хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн зөвлөгөөнд танилцуулж саналаа оруулна. Бодит ажил болгоход оршиж байгаа юм а. Энэ оны эхний ээлжийн цэрэг татлаг өнөөдөр эхэллээ. Улаанбаатар сумын хувьд цэрэг татлагад хамрагдлаа сайн байгаа хэдий ч ихэвчлэн оюутан сурагчид комисст орж байна. За өнөөдрийн комисст орж амжаагүй цэргийн насны иргэдүүдийг 5-р сарын 1-нд нэгдсэн татлагад орох боломжтойг анхаарууллаа.
Энэ оны эхний ээлжинд зэрэг татлага өнөөдөр эхэллээ. Зовлонгом сумын хувьд зэрэг татлагад хамрагдтал сайн байгаа хэдий ч ихэвчлэн оюутны сурагчид комист орж байна. За өнөөдрийн комист орж амжаагүй зэргийн насны эрчүүдийг 5 дугаар сарын 1-нд нэгдсэн татлагад орох боломжтойг анхааруулж байгаа юм аа. За Улаангом сумын хэмжээнд энэ жилийн хаврын зэрэг татлагын ажил бол одоо бас нэлээд амжилттай өгч байна. Өнөөдөр бол багийн 1-р багийн нутгийн төвчлөлтөд зохион байгуулагч байгаа энэ арга хэмжээнд нийт багийн дарга нар маань хамгийн их зэрэгээ бол нэлээд сайн оруулж ирсэн байна. Өнөөдрийн байдлаар одоо эхний ээлжинд ихтэл нийт зэрэгүүдийн бол үзлэг шинжилгээ бүх зүйлсээр одоо ингээд өхөд одоо 13 4 зэрэг бол үндсэндээ тэнцэж байна. Цаашдаа ч одоо бас тэнцэх бах. За хамгийн гол нь бас зэрэг ирж зэрэг талханд оролцож байгаа зэргүүд байна. Цэргийн одоо өөрөктнийхээ үүргээ бас сайн биелүүлсэн нь бол биелүүлж байгаа нь бас харагдж байна. Ялангуяа зэргүүд бол үндсэндээ намар бол дахиад татна. Одоо ялангуяа сурагч коллеж хөдөлмөрийн дээдийн оюутнууд бол бас тодорхой хэмжээгээр төгсөж байгаа сурч байгаа учраас тэднийг бол бас чөлөөлөх юм арга хэмжээ бол нэлээд байна л да. Тийм учраас үндсэндээ бол зайлшгүй өөрөө явъя гэж байгаа хүмүүсүүд бол нэлээд сонирхолтой байгаа нь бол их сайшаалтай санагдж байна. Ингээд зэргүүдтэй бол сайн уралцуулж байгаа багийн дарга нар бол бас нэлээд идэвхтэй өнөөдөр аймгийн төвөөс алсах нь зэрэг талах зохион байгуулж байгаа гэсэн энд хамрагч хамралт бол их сайн байгаад мэс би бас урамтай байна. За 2013 оны 1-р ээлжийн зэрэг талах ажил Улаангоо сүм дээр эхэлж байна. Цэрэгт хамралт бол нэлээд их сайн байх шиг байна. Одоо ихнэхдээ бол оюутан сурагчд ордж байна. Тэгээд үрдүүлэх материал гэх юм бол иргэний үнэлэх, иргэний цахим үнэлэх, тэгээд цэрэг үүрэгтэй үнэлэх, эрүүл мэндийн дэвтэр, нийгмийн даатгалын дэвтэрнтэй их хэвстэй. Мөн өвчтөе гачгалттай бол өргөдөл гомдлоо материалаа сайн үрдүүлж авчрах хэвстэй. Эрүүл мэндийн дурс карт одоо авчиж авчрах хэвстэй. Тэгээд бол нэгдсэн талхыг бол 5 сарын 1-нд хийн. Одоо хөрөө орж амжаагүй хүмүүс бол 5 сарын 1-нд нэгдсэн талхыг орж болно. Гэрээ авахгүй бол аяндаа хуулийн дагуу хариуцлага тооцоо гэдэг бол мэдж байгаа хүмүүс. Ингээдээ бол тэнцэж байгаа хүмүүс бол их ховорхон байна. Ингээдээ сурдаг оюутан, тэгээ гач талтаа өвчтөе хүмүүс их орж ирж байгаа шиг байна. Одоо тэгээд эхлээд 30% тал явж байгаа шиг байна да. За түүнчлэн нэргийн цахим үнэмлэх, цэргийн үрэхний үнэмлэх, эрүүл мэндийн дэвтэр, нийгмийн даатгалын дэвтэр авч ирэхээс гадна өвчтөе болоод ар гэрийн гачигдлалтаа иргэдэг бичиг баримтаа сайтар бүрдүүлж ирэхийг анхаарууллаа. 5 дугаар сарын 1-ээс 4-ний хооронд цэрэг ирс халагдаж ирэх юм байна. Дараагийн мэдээг танилцуулъя. Төсвийн хууль шинжлэхэдэн батлагдсантай холбогдуулан аймгийн цагдаагийн газар нийт бий бүрэлдэхүүндээ санхүүгээ нээлттэйгээр тайлгналаа. 2012 оны нийт санхүүгийн зарлага зарцуулалт болоод 2013 оны төсвийг танилцуулах юм байна. Төсвийн хууль шинжлэгдэж 2013 оны 1-р сарын 1-ээс мөрдөгдөж эхэлсэн бөгөөд тус хуулийн заасанчлан санхүүгийн нээлттэй ил тод байдлыг хангаж ажиллах үүргийн хүрээнд өнөөдрийн хурлыг зохион байгуулж байна. За тус хурлаар цагдаагийн газрын 2012 оны санхүүгийн зарцуулалт 2013 оны төсвийн зарцуулалтыг тайлгнах юм байна. Манай 1-р үйлрлийн алан хаарчтын сургууль зөвлөгөө нь өнөөдрөөс 3 хоногийн хугацаатай эхэлжээ. Тэгээд энэ сургууль зөвлөгөөнөөр бол одоо нийт сургалтын хөтөлбөр төлөвлөгөө гараад яг үдрдэмжинд дагуу явж байна. За миний хувьд бол энэ сургалт зөвлөгөөнөөр алуу хаагчдад би 2013 оны нийт батлагдсан төсөв төвийн 1-р үйлрлийн санхүүгийн тайлангийн төсвийн гүйцэтгэлийн танилцуулга бэлтж одоо бий бүрэлдэхүнд танилцуулахаар бэлэн болсон. За энэ нь бол одоо нөгөө төсвийн хууль шинжлэхэн батлагдсан 2013 оны 1-р сарын 1-ээс мөрдөж эхэлж байгаа. Энэ хуулиар бол төсвийн ил тод нээлттэй байдлыг хангаж ажиллах одоо ингэж хөрчлөгдсөн. Мөн аймгийн засаг даргын захирамжаар шилалаас хөтөлбөр гэж батлагдсан. Энэ нь бол бас мен төсвийн ил тод байдал нээлттэй байх байлгах одоо ийм хүрээнд аймгийн засаг даргын шилалаас хөтөлбөр гэж батлагдсан. Эдгээрийн хүрээнд би төсөв санхүүгийн ил тод байдлыг байгуулах дээрээ яаж зохион байгуулах вэ гэдэг талаас одоо ингэж ажиллаж байгаа. 1-2 дугаар сарын төсвийн гүйцэтгэлийг би сар бүр нийт бий бүрэлдэхүүн танилцуулж мэдээллийн самбраар мөн цагдаан газрын вэбсайтанд тавьж иргэдэд ингэж мэдээлсэн. Одоо 1-р үйлрлийн төсвийн гүйцэтгэлийг бол би нэгэнт бий бүрэлдэхүүн цуглуулж үйлрлийн сургалт эхэлж байгаа учраас хөтөлбөрт оруулж албан ёсоор ингэж явж байна. За тэгээд 2013 оны нийт төсвийг би бас
хийвэрлэхүүн танилцуулж байгаа. Өмнө нь бол бас төвийн бүрэлдэхүүн танилцуулсан байсан. А өнөөдөр ингээд хөдөөний алуу хаагчд ирсэн байгаа учраас ингээд танилцуулж байгаа. 2013 онд цагдаагийн газар бол 1 тэрбум 518.4 сая төгрөгийн одоо юм төсөв батлагдчих ирсэн. А төсвийг би зарлалын зөвлөлийн ангиар нэг үрчлэн задлаж танилцуулж байгаа. А 1-р үйлдвэрлэлийн төсвийн гүйцэтгэлээр бол бид нэр Улсын төсвөөс авах санхүүжилтийг 100% авсан 399 сая төгрөгийн санхүүжилт аваад үйл ажиллагаа явуулсан. Ингээд энэ 399 сая төгрөгөөр одоо ямар үйл ажиллагаа явагдсан, юу ямар материал бэлтгэсэн, хичнээн төгрөгийн одоо зардал гарсан, бензин шатхуун нь одоо хичнээн төгрөг гарсан гих мэтлэнгээр ингэж нэг үрчлэн би задлаж танилцуулж байгаа. А тээр шатхууны зардал гэхэд би одоо манайх болохоор цагдаагийн газар 14 автомашин 10 одоо моцикл байд моциклтэй ингэж үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр зардал нэг үрчлэн би бас ингэж задлаж танилцуулж байгаа би бүрэлдэхүүн. Тээр шатхуун гэхдээ шуурхай бүрэлдэхүүн нь хичнээн литр бензин зарцуулсан юм. А одоо шуурхай алганы автомашинууд нь хэрэг шалгах коридор нутагт албан томлтоор ажиллахад хичнээн литр бензин зарцуулсан гих мэтлэнгээр нэг үрчлэн ингэж задлаж танилцуулж байна. Санхүүс хатан гэвэл одоо нийт бий бүрэлдэхүүнд холбогдох албадууд холбогдох одоо албан хаагчд нь бүгд сургалтын хөтөлбөр бэлдэж хичээл урж байгаа. Энд бол цагдаагийн байгууллагын үйл ажиллагаанд мөрдөх журам байгаа. Тэр журмын хүрээнд одоо иргэдээс гомдол мэдээлэл хэрхэн яаж хүлээж авдээ. Одоо хэрэг материал хэрхэн яаж шалгах ёстой юм. Хэргийн газарт одоо үйлчлэг яаж хийх юм. Гэх мэт яг бодит одоо амьдрал дээр алуу хаагчд энэ үйл ажиллагаа албан үүрэг гүйцэтгэхэд одоо гарах тэр чиглэлийнх нь хичээлүүд энэ сургалтаар урж байгаа. А мөн сургалтаас гадна бид нэг зөвлөлд бас ач холбогдол өгсөн. Халуун хаагчдын дунд танин мэтгүүнүүд уралдаан тэмцээнүүд олон төрлийн юм уралдаан тэмцээнүүдийг бас явуулахар ингээд хөтөлбөр гарцсан байгаа. Өнөөдрөөс ингээд хөтөлбөрийн дагуу явагдаж байна. Төсвийн шинжлэхтсэн хуулийн хүрээнд аймгийн засаг даргын захирамжаар шилэн халаас хөтөлбөр хэрэгжиж байгаа бөгөөд тус хөтөлбөрийн хүрээнд мөн энэхүү арга хэмжээг зохион байгуулж байна. MBC News мэдээллийн хөтөлбөртэй хамтгаа үзэгчдэд баярлалаа. Дараагийн мэдээг танилцуулъя. Хөдөлмөрийн салбар үйл ажиллагаатай холбоотой хууль тогтоомж хөдөлмөрийн яамны 2013 оны үйл ажиллагааны төлөвлөгөөнд тусгагдсан арга хэмжээ зорилтын хэрэгжилтийг хангах хүрээнд тусгайлсан баг бүрэлдэхүүн манай аймагт ирж манай аймгийн хөдөлмөрийн эхлэлцэн мэрэгжилтнүүдийг чадахжуулах сургалтыг 3 өдрийн туршид зохион байгуулж байна. Тус сургалт өнөөдөр эхэллээ. Засгийн газрын 2012-2016 оны үйл ажиллагааны хөтөлбөр түүнийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөнд хөдөлмөр эрхлэлт, хөдөлмөрийн харилцаа, жижиг дунд үйлдвэрлэлийн чиглэлээр тусгагдсан зорилт арга хэмжээ хэрэгжүүлэх, хөдөлмөрийн яамны стратегийн зорилтыг хангах хүрээнд хөдөлмөрийн хилцээ ажилтнуудыг чадахжуулах, бэхжүүлэхэд тус сургалтын зорилго оршиж байгаа юм а. За сургалтын хөдөлмөрийн яамны хөдөлмөр эрхлэлтийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газар, хөдөлмөрийн харилцааны бодлого зохицуулалтын газар, жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн газар болон хөдөлмөр эрхлэлтийн үйлчлэгээний төвийн ажилтнуудын бүрэлдэхүүнтэй баг батлагдсан хөтөлбөр болон сургалтын агуулгаар 3 өдөр зохион байгуулах юм а. Хөдөлмөрийн удирдлагын тогтолцооны асуудлаар одоо хөдөлмөрийн тухай хууль, хөдөлмөр аюулгүй байдлыг өрүүлэх ухааны тухай хуульд бол одоо нэлээд нэмэлт өөрчлөлтүүд орсон. А энэ дагуу өнөөдөр манай улсад бол хөдөлмөрийн яам шинээр байгуулагдаж, яам байгуулагдсантай холбогдуулаад аймаг нийслэл дүүрэгт хөдөлмөрийн хилтс одоо байгуулагдан шинээр ажиллаж байна. А ингэж н хөдөлмөрийн хилтс байгуулагдсанаар бол ер нь орон нутагт энэ хөдөлмөрийн одоо харилцааны холбогдолтой бүхэл асуудлыг одоо зохицуулах ийм одоо их өргөн боломж бүрдэж байна л да. Тэгээд аймаг нийслэл дүүрэгт байгуулагдж байгаа хөдөлмөрийн хилтс маань ер нь нэг 30-аад орон тоогоор одоо шинээр зохион байгуулж ажиллаж байгаа. А энэ ажилтнуудыг одоо чадваржуулах энэ арга хэмжээнд бол хөдөлмөрийн яам нэлийн онцгой анхаарч өнөөдөр одоо улсын хэмжээнд нийт аймаг Улаанбаатар хотын одоо 9 дүүрэгт энэ хөдөлмөрийн ажилтнуудын одоо чадваржуулах 3 хоногийн сургалтыг одоо тусгай баг бүрв гарч ингэж зохион байгуулж байна. Энэ арга хэмжээ өнөөдөр Увсан аймагт явагдаж байна. Аймгийн хөдөлмөр хэлцээ ажилтнуудад. Сургалтаар юу? За энэ сургалтаар бол ер нь одоо хөдөлмөрийн яамны одоо харьяалах чиг үүргийн дагуу за энэ хөдөлмөрийн харилцааны асуудал, за хөдөлмөрийн харилцааны асуудал дотор бол одоо энэ цалин хөлс, хөдөлмөрийн хөлсний асуудал, за хамтын гэрээ хэлцээрийн асуудал, хөдөлмөрийн гэрээний асуудал, за өшөө хамгийн гол үед анхаарал татж байгаа асуудал нь хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн асуудал, за цаашдаа энэ хөдөлмөр эрхлэлтийн асуудлууд байж байна. Одоо шинжилгээний засгийн газраас бол нэг 105 мянган одоо
байнгын одоо юм ажлын байр оронтой бий болно гэсэн юм одоо зорилтыг дэвшүүл тавьсан. Энтэй холбогдуулаад хөдөлмөр эрхтэн олон төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлж байна. Энэ төслүүдийг хэрэгжүүлэх арга замын асуудал гэдэг энд бол нэлийн одоо хөдөлмөрийн одоо яг хариуцах чиг үүргийн дагуу бүхэл асуудлууд бол энэ тамрагдж байгаа. За зөвхөн хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн асуудал дээр хэлэхэд бол хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн аймгийн зөвлөл бол одоо бас шинжлэгдэн байгуулагдаад үйл ажиллагаанууд нь эхэлж байгаа. Энэ маань бол одоо хөдөлмөрийн удирдлагын тогтолцооны бүтэц дотор бол саяны одоо энэ 10 өнгөрсөн 12 оны 12 сарын 21-нд улсын хурлаар баталсан хөдөлмөрийн тухай хууль, хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн тухай хуулиар бол ингэж энэ тогтолцоог уулжиж ингэж өгсөн байж байгаа. Тэгээ өнөөдөр бол бид нар энд бол энэ хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн мөн одоо энэ танаа энэ Ус аймгийн одоо зөвлөлийн бүрэлдэхүүнтэй уулзаж энэ чиглэлээр бас ярилцъя гэж байгаа. За одоо энэ хөдөлмөрийн салбарын ажилтнуудын чадах хөгжүүлэх сургалтаар манай хөдөлмөрийн яамнаас энэ хөдөлмөрийн хилцээ ажилтнуудын одоо мэдлэг чадварыг дээшлүүлэх тийм сургалт зохион байгуулж байна. Тэгээд энэ сургалтаар бид нэр манай хөдөлмөрлөлтийн үндэсний зөвлөлөөр батлагдсан хөдөлмөрлөлтийг дэмжих юм 8 төрлийн хөтөлбөрийг одоо танилцуулж хэрэгжүүлэхэд бэлэн болгоод байна. За үүгээр болохоор хөдөлмөрт бэлтгэх хөтөлбөр, хөдөлмөрлөлтийн сургалтын хөтөлбөр, эзэнтэй Монгол гэсэн нийтийн хамрсан ажил зохион байгуулах ажлыг хэрэгжүүлэх хөтөлбөр, ажиллуулагчид дэмжих хөтөлбөр, хуваарь болон нөхөр хорчооны хэлбэрээр аж ахуйн эрхлэгийн иргэний хөдөлмөрлөлтийг дэмжих хөтөлбөр, хөгжлийн бэрхшээлтэй иргэний хөдөлмөрлөлтийг дэмжих хөтөлбөр, гэх мэт малчтын хөдөлмөрлөлтийг дэмжих хөтөлбөр гэсэн ийм 8 төрлийн хөдөлмөрлөлтийг дэмжих хөтөлбөрүүдийг орон нутгад хэрэгжүүлэхээр одоо шийдвэрлээд хөрөнгө мөнгөнд хуваарлаад одоо хэрэгжүүлэхэд үндсэндээ бэлэн болоод байна. Тэгээ энэ талаарх бас сургалтыг зохион байгуулж байгаа. Орон нутгийн хувьд ер нь одоо иргэд энд хамрагдахын тулд ямар мэдлэгтэй мэдлэгтэй байх хэрэгтэй? За энэ ер нь хөтөлбөр бол ажил олоход хүндрэлтэй байгаа. Тийм зорилт бүлгийн иргэдийн голчлон иргэдэд голчлон хэрэгжүүлэх юм байгаа. Одоо удаан хугацаагаар ажиллахгүй байгаа тийм. Одоо 6 сараас дээш хугацаагаар хөдөлмөрийн байгууллагад бүртгэгдээд ажилд орж чадахгүй байгаа иргэн. Аа шүү хөгжлийн бэрхшээлтэй иргэн. Асрамжийн хөдөлмөрийн насан туршид асрамжийн газраас гарсан хүүхэд. Аа 20 хангаас сулагдсан иргэн. Аа одоо энэ халамжийн үйлчлэгэнд хамрагдчихж байгаа энэ нийгмийн халамж дэмжлэг зайлшгүй шаардлагатай өрхийн хөдөлмөрийн насны хөдөлмөрийн чадвартай ийм 5 бүлгийн зорилт бүлгийн иргэнийг хамруулах тийм чиглэлтэй хөтөлбөр байгаамаа. Тэгэхээр одоо энэ төрлийн одоо энэ бүлгийн иргэдэд одоо өөрийгөө хамаарч байна. Би ажил энэ хөтөлбөрүүдэд хамрагдъя гэсэн хүсэлтэй иргэд аймгийн хөдөлмөрийн хилцэд хандаад бүртгүүлнэ. Тэгээ хөдөлмөрийн хилцээс одоо тэр иргэдэг энэ тухайн 8 хөтөлбөрийн алинд нь хамрагдах хүсэлтийн сонсон судлал, чадамжийн тодорхойлол. Тэгээд одоо шаардлага одоо хөдөлмөр өрхөд алин төлөх боломжтой байх тэр хөтөлбөрт нь хамруулах тийм арга хэмжээг авч зохион байгуулна. За тус сургалтаар хөдөлмөрийн хилцээний чиг үүрэг зохион байгуулалт, хөдөлмөрийн яамтай харилцах асуудлууд, зорнуутын хөдөлмөр эрхлэлтийн бодлого, төлөвлөлт, хэрэгжилт, үр дүнгийн шалгуур, хөдөлмөр эрхлэлийн нийтлэг үйлчилгээг зохион байгуулах, хөдөлмөр эрхлэлтийн хөтөлбөрүүд, хөдөлмөр эрхлэлтийн бүртгэл, мэдээлэл, хөдөлмөрийн статистик үзүүлэлтүүд, замун хөдөлмөрийн гэрээ, хамтын гэрээ, хэлэлцээр хөдөлмөрийн дотоод журам байгуулах, батлах хамтын маргаан зохицуулалттай холбоотой асуудлууд, цалин хөлсний хууль тогтоомж бодлогыг хэрэгжүүлэхэд анхаарах асуудлууд, бүтээмжийн хөдөлгөөнийг 2013 онд зохион байгуулах үйл ажиллагааны төлөвлөгөө хэрэгжүүлэхэд анхаарах асуудал зэрэг олон ач холбогдол өндөртэй асуудлуудаар хэлэлцлээ. Замын төрөөс жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд үзүүлж буй дэмжлэг хөнгөлөлт, жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн мэдээллийн нэгдсэн сан, сургалтын тогтолцоо зэргээр мэдээллүүдийг хөдөлмөрийн хилцэн мэрэгжүүлэлтнүүдэд тус сургалтаар дамжуулан өглөө. Одоо та бүхэн эсвэл цааны дараагаар мэдээллийн хөтөлбөр үргэлжлэлээ хүлээ авч үзнэ үү.